хамаадаг дотоод юм да. Энэ гачааныхан улсуудад түргэн мэдэгдэ нээжин нээд нөхдөн түргэн утас юм уу дан холбоогоор мэдэгдэ. Нүүдийн бас юм уу магатраас эхэлж болно. Малчдын айлгаж гажрын чавраана гэж сүрдүүлж байна. Хэрвээ гажрын төвдрийг авна гэж очно гэж байна. Хорсон өмнөг нийтэн төвдрийг авна гэж солино гэж очиж авна гэж байна. Янжийн арга барилаар бол одоо арга гаргана гэж байна. Энийг бол одоо цэцэг эрдэнэ дотоодоос мэдүүлсэн мөч мөдөнк бүхэл гэр яхмад юм уу нэт нөхөд гачаа тусган өөр гачаа тусган танаас хоорондоо явуулж байгаа наадлагаар хийж байгаа улсуудаа бүгдийг мэдэгдэж түргэн малчдаа мэдэгдэж гажрын дэвтэр байхгүй юм уу нэг нь аваа явчихлаа гэдэг юм уу, хоёул байхгүй нэг нь аваа явчихлаа гэдэг юм уу, хайст нь байт мэдэхгүй гэдэг юм уу. Одоо тэр гажрын дэвтэр манай бол одоо нэг дэвтэр өнөөдөн дэвтэр чав байдаг юм аа, нэг нь одоо хэн аваа явчихлаа гэдэг юм уу. Элгэртэн бэ гэдэг юм уу, хүүхдийн дан бэ гэдэг юм уу. Ямар ч чийлэлтэй гаргаар бол яасан ч гажрын дэвтрийг өгч болохгүй. Гажрыг чинь хураалгана гэж сурталчилна гэж байна. Тэгэхээр тийм хууль эсвэл байхгүй. Яасан ч ээж сүрдэж болохгүй. Гэнэт нь бол гажрын дэвтрээ гаргаж өгч болохгүй. Хоёрт бол манай одоо барын шам болон алгашаа аймгаас бол их хэрэгжүүлээд хүний гажрын дэвтрийг бэрэн гаргаж аваад бол одоо сөрүүжүүлээд шууд их таач хайж ийн гэж байна. Ингэж одоо сурталчилж ялгаж ийн гэж байна. Ингэнэд бол гажрын дэвтрээ яасан ч гаргаж өгч болохгүй. Тэр гажрын дэвтэр чинь байхгүй бол гарын үсэг жур гэж алавдаж ийн гэж байна. Ямар юм дээр ч гарын байхгүй болсон тэр байх тэр ямар юм дээр ч гарын үсэг журж болохгүй, мэдэхгүй байхгүй байхгүй гэж суу гэж байна. Энийг бол түргэн дамжуулаа. Анж түргэн одоо дотоодоос дамжуулсан өнөөдийн явуулгч байгаа засгийн ордонд хуралдсан нууц мэдээг дамжуулж байна. Түргэлээ танаас.